нэг ажлын хэсэг ахлаад 5 ажлын хэсэгт орсон байгаа. Хэвчлэн дандаа хүний эрх хэрэгчлөө, бизнесийн эрх хэрэгчлөө, ажиллах хүчинтэй холбоотой, хөдөлмөрийн зах зээлтэй холбоотой хуулиуд тавчхан хэлэхэд ийм хуулиудын ажлын хэсэг байгаа. Нэг яралтай мэдээж хэрэг манай хэвлэлийн мэдээллийн эрх хэрэгчлөөтэй холбоотой асуудал байгаа. А ер нь бол бүгд нэг яралтай. Энд ерөөсөө яралтай биш гэх асуудал байхгүй. Жишээлбэл хөдөлмөрийн хуулинд хуулийн хэрэгжилтийн хяналт тавьс санал төгөлд гарах ажлын хэсэг гэж байгаа. Энэ бол жишээлбэл одоо тулцсан асуудал. Яг хүм болгоны амьдралтай холбоотой, ажилтай, орлоготой холбоотой нөгөө талдаа бизнесүүдийн үйл ажиллагаатай шууд холбогдсон ийм ажлын хэсэг байж байгаа. Ялгуурлан гадуур хүний эрх хэрэгжлийг хангах гэдэг ингээд үндэсний хөтөлбөргээ том том ажлын хэсгүүд байж байгаа. Хэвчлэн хүний эрхийн талаар. Тэгэхээр бүгд л их чухал. Тэгээ энэ ажлын хэсгүүдийн хуралдаан маань эхэлцсэн л явж байгаа. Ажлууд нь бол эрчтэй л явж байна. Одоо энэ хөдөлмөрийн хуулийн сүүлд оруулсан өөрчлөлтөөр мөргөл сайд байх үеийн өөрчлөлтөөр болдог жишээлбэл уулуурхан компаниуд энэ зайдуу ажилтдаг, олон цагаар, олон хоногоор ажилтдаг энэ салбарт бол гол асуудал үүссэн. Бизнес эрхлэгч талаасаа, үйлдвэрлэгч талаасаа ажил хүчний хомсдолд орох, нөгөө талдаа цалин орлогын хэмжээ багасгах гэдэг асуудлууд жишээл бодиттой үүссэн байж байгаа. Гэхдээ одоо энэ хууланд бодиттой дүн шинжилгээ судалгаа, ултаа суртаа судалгаа хийж байгаа. Энэ судалгаанда бол явж байгаа. Энэ дараа дүгнэлт гаргана. Шаардлагатууд энэ хуульд өөрчлөлт оруулна гэдэг юм байна. Хөдөлмөр хуулийн дээр ер нь манай бизнес эрхлэгчид маш олон санал өгч байгаа.